засгийн хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 1-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн зохиогч эрхийн тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 2021 оны 4-р сарын 22-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хийж эцсийн хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын ороо шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын ороо Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийг баримтлан 2021 оны 4-р сарын 27-ны өдрийн уралдаанаараа зохиогч эрхийн тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэг явуулсан болно. Хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэг явуулах үед Улсын хурлын гишүүн хоёр зохиогч эрхийн тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөлтөд холбогдуулан эрүүгийн хууль зохиох өөрчлөлт оруулах тухай шаардлага үүсч байгаа бөгөөд хууль санаачлагч эрүүгийн хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн мэдүүлээгүй тул холбогдох өөрчлөлтийг тосгосон хуулийн төслийг даруй өргөн мэдүүлэх зүйтэй талаар санал хэлж байнгын орооны уралдааны тэмдэглэл тосгоулсан болно. Зохиогч эрх болон түүнд хамаарх эрхийн зөвлөл нь зохиогч эрхийн хууль тогтоомжийн эрхлэлийг хангах, бүтээл ашиглалтын тарифыг хянан баталгаажуулах, төлбөр төлөх, хуваарлахтай холбоотой гомдлыг урьдчилан шийдвэрлэх чиг үүрэгтэй байх санал Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгээр дэмжигдсэнтэй холбогдуулан оюуны өмчин тухай хуулийн 11-р зүйлийн 11-ийн 4-р хэсэгт зохих өөрчлөлтийг тосгох зарчмын зөрүүтэй саналыг ажлын хэсгээс гаргасан. Түүнчлэн Улсын хурлын гишүүн мөнх оргил хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар явуулах үед хуулийн төслийн 41-р зүйлийн 41-6 хэсэгтэй холбоотой санал дэмжигдсэн бөгөөд тус хэсгийг илүү нарийнчлан зохицуулж хараагүй сонсголгүй харааны эсвэл сонсголын бэрхшээлтэй хүний сурч боосрох мэдээлэл олж авах хэрхийн хангахын зүйтэй талаар санал гаргасан тул Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-23 заасныг баримтлан хэлэлцэж байнгын орооны уралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доош хүн зарчмын зөрүүтэй саналыг дэмжсэн болно. Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгээр онлогийн дэмжлэг авсан саналуудыг төсөл нэмэлт тосгон төслийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэлэг, дэрс дараалал, бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын орооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан болно. Улсын хурл эрхэм гишүүдээ зохиогч эрхийн тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн зохиогч эрх болон түүнд хамаарх эрхийн тухай хууль хүчингү болсон тооцох тухай, зөрчлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, оюуны өмчин тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэх бэлтгэсэн талаарх хууль зүйн байнгын орооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.